авчиж байгаад бол их талархаж байна. Энэ 468 сая долларын 404 сая доллар нь 25 жилийн хугацаатай жилийн 2% хүүтэй эхний 5 жилдээ үндсэн зээлийн төлбөрөөс чөлөөлөгдөх ийм нэн хөнгөлттэй Азийн хөгжлийн банкнаас Монгол улсад урд өмнө өгж байгаагүй ийм их хэмжээний хөнгөлттэй ийм зээл байгаа. Энийг бид нар одоо маш сайн хариуцлагатайгаар энд хандаж одоо энэ намрынхаа чуулганы хугацаанд баталж сойрхон одоо өглөж авахгүй болвол энэ 4 жилийн хугацаанд бид нар өгөөж одоо авна өнгөрөх гээд байгаа юм аа. Цаг хугацааны хувьд ийм хайчинд орчиход байгаа. Хэрвээ хаврын чуулган руу хэрвээ шилжих юм бол за хаврдаа ингээд нэг ингээд сойрхон батллаа гэхэд энэ жил одоо Азийн хөгжлийн банкнаас санхүүжилт авч чадахгүй юу гэдэг. Цаг хугацааны хувьд ийм эрсдэлтэй болж ирнэ. Хэрвээ хойдны хэллээ гэхэд 20 онд энд ямар ч бүтээн байгуулалт хийж амжихгүй ийм байдалд орох. Тэгэхээр энэ 468 сая доллар гэдэг нь хагас тэрбум доллар шаху энэ их үсрийнхээ авах гэж байгаа ийм үед одоо 38 сая долларын ийм хэмжээний асуудлаа ярьж маргаж байгаад энэ том асуудлаа унагчих юм бол одоо Монгол улсад бид одоо маш том бохирол авчрах ийм маш том боломж алдах ийм асуудал үүснэ. Тэгэхээр өнөөдөр их хурлын гишүүд их хурл дээр энэ асуудлаа бол маш одоо сайн ойлгож байгаа гэж би бодож байна. Тэгээд энэ одоо соёрхон батлах тогтоолоо бид их сайн дэмжиж яралтай гаргаж энэ Азийн хөгжлийн банкны энэ хөнгөлтийн их үсэр зээлүүдийг одоо энэ өвлийн үйлрэл хавар гэхэд бүтээн байгуулалтууд бүх юм одоо эхэлж байхаар ажлаа одоо маш хурдан зохион байгуулж одоо хийх ёстой гэж засгийн газраас бас хэрэгж хэлж захиж шаардмаар байна. Ингээд тогтоолын төслөө өнөөдөр одоо эцсийн байдлаар соёрхон батлана гэдэгт одоо итгэж байна.